Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт хуульчин байнгаар энэ асуудлыг хилцсэн. За энэ байнга орон дээр бас нэг ажлын хэсэг гарсан. Энэ ажлын хэсэг бол одоо янц сайдын яриад байгаа энэ хурал дээр ёсцогдоог байгаа. Одоо ингээд цаг алдаад хойшлоод байгаа энэ таван хуулийн дагаж одоо гарах ёстой таван хуулийн асуудлаар ажлын хэсэг ажилласан байна. Тэгэл юу нэг ингээд засгийн газрын хувьд бол би нэг зүйл харамсаад байгаа. Энэ эрүүгийн хуулийн шинжилгээ гэдэг бол үнэхээр өнгөрсөн хурлын үед хийгдсэн хамгийн том шинжил байсан. Тэгээд энэ засгийн газар орж ирээд хамгийн түрүүнд одоо Монголын 26 жилийн нарчилсан түүхэнд энэ том олдтоос ухрах саналыг шууд оруулж ирж 26 жил бид төрийн залгамж чанарыг хадгалж Монгол төрийн одоо үндсэн энэ шинж чанарыг бол үндсэн хуулийн дагуу тодорхой болгож ирсэн. Энээс бол ухарж байгаа нь бол маш их харамсалтай. Тэгээд энэ одоо их хурлын хувьд бол олон зуун хүн ажиллаж улс орн дээрээ ер нь хөдөлж бүх энэ хүний эрхийн байгууллагууд ер нь одоо төрийн бус байгууллагуудын санал одоо төлөвлөлтүүдийг тусгаж энэ том одоо хууль эрх зүйн шинжилгээ хийсэн. Тэгт бол дургуд хүчгүй гэхээр энэ дөнгөж одоо нэг эцсийн найруулга одоо сонсох ёстой. Хэдэн хуулийн эцсийн найруулгыг сонсчихгүй. Одоо энэ их хурл бүрэлдээд одоо нэлээд хугацаа өнгөрчлөө шүү дээ. Өмнөх их хурлууд тодорхой шалтгаанаар бол ажлаа дуусгаж чадаагүй тарсна үнэн. Тэрэн дээр нь дөрвөлж асуудлыг засаад цааш нь аваа явахын оронд хойшлуулах, болиулах, ухрах ийм бодлогыг гаргаж байгаа нь өөрөө бол маш харамсалтай юм. Гэтэ энэний цаана бол эцэст бол юу гэдэг нь нам хоорондын үзэл бодол хоорондын тэмцлэхээс илүү маш олон хүний эрх ашиг хөндөгдөж байгаа, хүний их зөрчигдөж байгаад бол бид туйлаас их харамсаж байгаа юм аа. Одоо ингэ үндслийн хувьч гэсэн одоо ингэ бодиттой тодорхой үндэсл байхгүй байгаа хэрэг. Яг аль биесээр их хурд өргөн барьсан одоо хуулийн төсөлтөө бол гаргаж байгаа үндэс нь бол яг гурван үндэслэл хэлсэн байгаа. Энэ юу гэхээр ерөөсөө за одоо энэ хуулийг бол олон нийтэд сурчлаагүй байна гэж. За мөн сургалтын зохион байгуулаагүй байна гэж. За мөн холбогдох дүрм журмыг бол боловсруулаагүй байна гэж. Тэгтэл бол хэрвээ энэ хуулиудыг ёсчлоод өгсөн бол энэ хооронд энэ бүх сургалт энэ бүх бэлтгэжсэн энэ сурчсан танилцах асуудлууд ч бүгд хэрэгжиж явчих гээсэн. А ер нь бол энэ хуулийн хэлцүүлэг өөрөө энэ олон жилийн турш явахтаа бол үндсэндээ энэ хуулийг хууль шиг сайн сурчлагдсан хууль бол байхгүй. Тэгэхээр энэ бол худлаа үндэс болчиход байгаа. За тэр ажлын хэсгээр бол холбогдох яамдын төлөөллүүд бол байсан. Тэгэд үнэхээр та нар энэ ажлын хэрэг юм уу дүрм журмаа боловсруулаагүй юм уу гэхэд үгүй бид бүх юмаа хийцэн 70 80 журам юм бол бүх юм бэлэн. Ганцхан энэ одоо ингээ ёсчлал хэвлээд маргааш нь бол ажилдаа ороход бол бэлэн гэдэг байгаа байхгүй. Тэгээ ингээд ийм зөрүүтэй юм. Одоо болохоор өнөөдөр бол ингээд цоо шинээр за ингээд ийм процессын хуулиуд төр гараагүй учраас одоо энэ хуулиудыг хойшлохоос өөр арга байхгүй гэдэг ингээд өдөр болгон 7 хоног болгон өөр өөр үндэслэл гаргаж шалтгаг тойчиж яг тэгжэл хавьж байгаа байхгүй. Ийм л нөхцөл өнөөдөр явах чинь бол энд харамсалтай байна. Би бол үнэхээр энд бол өште харамсаад барахгүй байгаа. Ийм том шинжилгээ тийм бид бол одоо тэр шоронцсон Вишенский гэдэг тэр нийгэм тэр нэг хуулийн тогтолцооноос 26 жил тэмцэжээж энэ хуулиуд бол 90 оны арчилсан хувьсгалтай тэнцэх дүүх хэмжээний ийм нийгмийн олд гэдэг бол бүгд төлөвшүүлж байгаа шүү дээ. Тэр та бүхэн одоо өнөөдөр энийг буцааж байна. Одоо тэгээ бас арчилсан хувьсгалаа өгөөсгээд одоо диктатур тогтоох уу тийм ээ? Монгол улсад эргээд дарангуулыг бий болгох уу? Эцсийн систем ийм л дүгнэлт төрж шүү дээ. Эхлээд хуулиа хуучин системд оруулаа. Тэгээ одоо ингэж явахгүй. Шинэ хуулиар 1500 орнтой төчнэг гээгүй. Тийм байхгүй. Одоо энэ хууль хүчин төгөлдөр болоход хүн болгон дээр бол энэ өгж байгаа ял энэ бүх юмнууд бол өөрчлөгдөн. Энэ бол шоронцсон энэ олон шорон хоригдл байх шаардлага байхгүй болно. Өнөөдөр бид хүнийг бүх насаар нь мэрэгжлийн гэмт хэрэгтэн хулгайч дээрэмчин болгох ийм тогтолцоо биш. Иргэн бүрийг ирээд алдаа хийсэн анцаа онцсон зүйлээ үл эргээд нийгэмчлдэг нийгэмдээ оруулдаг ийм л тогтолцоог өнөөдөр энэ хуулиудаар хийж байгаа. Өөрөөр хэлбэл өөр их шигчэн тэр олон шин шорон барих шаардлага байхгүй. Тэр олон мянган шин харгалзагч авах шаардлага байхгүй. Энэ бүх юмыг өнөөдөр бид энэ хуулийн тогтолцоо оруулаад засах гэж байна. Тэр ийм одоо боломжгүй үндслүүдээр өнөөдөр энэ чухал одоо хэрэгцүүлэн шинжилгээг буцааж байгаанд бол энэ засгийн газрын хувьд бол үнэхээр туйлын харамсалтай Монголын нийт ард түмний хувьд бол үнэхээр туйлын харамсалтай ийм үйл явдал болж байгаа шүү гэдгийг би бол хэлмээр байна. Ажлын хэсгийн
ажилчид орж бий байр сууриа бол илэрхийлсэн. Ажилчид би эсрэг санал өгсөн. Олон хоороо шийдвэр гаргаад явж байгаа юм билэ. За тэгээд хамгийн гол нь энэ дээр бол би танарт яг үзмэс чиг хэлчихэ. Зал хэрэгж байгаа юм билэ. Одоогор бол энэ хөшин төгөлдөр одоо маргааш нөгөө хөшин төгөлдөр босч байгаа. Энэ хоёр том хуулийг хойшлуулах нэр 7 сарын 1 гэж байгаа. Тэр бол ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой энийг хийж байгаа юм шиг. За ингээд нэг хоёр хүнээс болж энэ хуулийг хойшлуулж байгаа нэртэй. А тэгээд байнгын орон дээр ажилчдаар ороод тэр эдний одоо намаас ярьж байгаа хүмүүс нь юу гэж байгаа гэхэлээ. Ерөөсөө энэ хуулиудыг бид эсрэг байгаа. Ерөөсөө энэ дотор надад таалагдахгүй маш олон их юм байгаа гэж. А тэгээд дээр нь бол одоо энэ таван хуулийг бол татж аавна гэдгээ байжлистэр мэдгдсэн. Өөрөлд анх удаага Монгол улсын түүхэнд эцсийн батлагдсан хууль шүү дээ. Эцсийн найруулгын сонсохгүй байжгаад таван энэ чухал хуулийг буцааж татаад за тэгээд дахиж орж ирнэ гэж бол байхгүй. Орж ирсэн ч бүр яг хуучнаараа хуучнаар тогтолцоогоо хадгалсан тэр нөхцлөөр бол орж ирнэ. А дээр нь бол тэр хуулиуд орж ирэхдээ энэ хуулиудыг оронгоор нь эргүүлэх ийм л үйл явцруу бол явж байгаа юм байна. Өөрөлд өнөөдрийн хүртэл хүрсэн энэ бүх одоо ол тамчид бол байхгүй болноо. Дээр нь энэ дотор гэр бүлийн хүч хэрхэлийн одоо эсрэг хууль байгаа. Энэ бол олон жил ярьж. Энэ чинь олон олон эмгтээчүүд, олон олон ахмадууд, олон олон хүүхдүүдийн асуудлуудыг бид өнөөдөр үнэхээр нийгмээр ярьж ийж энэ хуулиудыг арай хэрэг гаргасан. Тэгээ энэ хуулиудыг бол хамт татаж дахиж энэ нөхцөл байдал тэр хүмүүсийн хувьд, тэр гэр бүлүүдийн хувьд, тэр ахмадууд, тэр эмгтээчүүд хүүхдүүдийн хувьд нэг өдөр ч гэсэн үнэтэй. Тэр бол амьдралын өдөр байдаг. Энэ бүгдийг хэдэн сар жилээр ингэж хойшлуулж энэ одоо ажиллаа хийхгүй гэсэн, дургүй гэсэн, би зөвшөөрөхгүй гэсэн ийм одоо үзэл сурталынхаа халахчнаар, ийм үзэл бодлынхаа нөлөөндөөр, ийм нийгмийн шинчлэлийн эсрэг энэ ойлголт, энэ хүсэл эрмэлзлийнхаа доор өнөөдөр Монголын нийгмийг аргасан татсан ийм алхам хийж байгаа бол маш их харамсаж байна. Энийгээ дахин нэг бодосоо. Тэгэд ардсан намын бүлэг 5 хоног засвар авсан хуулийн дагуу 5 хоног өгч тоо. Аль нэг байнгын оронд орох хуулийг зөрчөө. Тэр ч юм уу хууль зүйн байнгын оронд орох. Анх удаага парламент орж ирээд анхны өдөр хууль зүйн байнгын ороо даргалахдаа анхны шийдвэр нь бол хууль зөрчиж ардсан намын бүлгийн 5 хоногийн засварлагын 1 хоног гэдээ дөрмөлж байгаа нь бол үнэхээр байж болохгүй зүйл. Энэтэй бол бид бол одоо зохи хууль ёсны байгууллага хандаж эрхээ хамгаалуулах болно гэдгийг хэлмээр байна.